дэлхийд цуутай тэжээлт умдан Дэлгэр Монголын саалын дээж өв соёлын эрхэм боломжлол өлзий дэмбэрлийн ариун бэлэгдэл. Зургаадугаар сарын болгоны зусланд нар хур тэнцсэн сайхан цаг ирлээ. Нялх унага өвсний сураа чимхлэх чадалтай болмогцсон малчид өдрийн сайныг сонгож унгаан зээллэн гүүгэн сааж айрыг эсэгдэг байна. Унаг уйдаг дайсыг жил гинэ. Унагын жилийн ердөө ажиртай наалдуулан татаад дээсэн дээр олон чахт уяад унагуудыг жигдрүүлэн чахална. Малчид жил бүр гүүгэн эхэлж сайх үедээ өрөс гаргах баяр гэж найр хийдэг. Хэтхэн модон язороос дээс татсан зэлийг харахад тэдийл бэхлэг бишээч унганы таталцаа хүчиндээ тэнцвэршин тогтдог байна. Иймэрхүү хүчнээ тэнцвэрээр хөдөлмөрөн аргулах мэргэн аргыг малчид зөндөн үдчээ. Жил жилийн ууган унаг эзнийхэн хайрыг хүртдэг байна. Унаг сарваа олон дагуулж ирлээ гэж их бэлгшээж ууган унагандаа хадаг самбай зүүлгэж онц хайлан хайрладаг байна. Зэлэлхээр дамжиж унаг нялхаасан хүнд гаршиж хөлөг унаа болох анхнаа алхмаа эхэлдэг. Ардаг эннэг гүүнүүд чи малчин хүнээ аргамжаа дээсэнд ааг омг нь хөдөгдөж ном номхноор сааман өгч усурдаг. Гэрийн эзэгтэй арц сан шар тосоор шинхэн татсан зэлийг малан ариутгаж гай барчдыг зайлуулдаг байна. Уламжлал ёсоор хамгийн анхны гүүгээ заавал бүстэй хүн саадаг. Энэ нь Чингис хаан буурчтай анх уулзсан явдлыг дурсгаж байгаа гин. Монголын нуус тавчанд тэмдэглэснээр Чингис хаан 8 ширхэг алдаад ээрж явах зам зуураа гүү сааж байсан буурчтай уулзсан дотн нөхөрлсөн байна. Эх дэлхий эцэг тэнгэр өвөг дээдсийн өлзид зөмнөл шингэсэн гүүгийн сүүнэ дээж юуны урд ууган унагадаа амсуулж малиадаг. Энэ дамж яваавал энэ айлын энэ жилийн түүнх суулгээ гүүгийн суу болно. Гүүгийн энэ жилийн эхний сүүгээ бүр энэ суулганд хийгээд эрчүүл нь ургийн хэшээрээ дамнаад жилийг зөвөр гурав таарна. Гурвыг монголчуудаа их бэлгшээж үздэг. Гурав нь өлжий бэлэг аж хиймрэх төлөөлж байдаг. Жилийг гурав өрхөж ураан тэд нэр юуж хашгирч ихэс сонсов. Чагандан чадаа гэж хэлж байна. Чагандан чадаа гэдэг нь дэлхийн ертөнцийн амьтан бодос сайхан аргын төжилд чадхлан тавтай баян өдөг амьдрах болох гэсэн санаа юм аа. Үрсийн найрын ширээг зэлийнхаа хавьд застдаг. Найртай бол айрхтай, айрхтай бол ерөөлтэй. Монголчуудын сэтгэлд айрг нь өлзий дэмбэрэл альва сайн сайхны бэлэгдэл болж байдаг. Зээ урт сайхан зэлээ урдуур нь татаж, хол сайхан зэлээ хагуур нь татаж, хөндөгөө дүрэн хөх алга дугаан зөглөж, уурганы уртаг болж, хойны сэлэг болж, хой салхи мэт хурдан унгаа авсан юм бизээ.
зэлсэн унган зээр гөрөөснөөс олон ногтлсан унган ногтруу шуунаас олон болтгой. Зэлээс гэр хүртлээ найрын ширээ гурван тануудаг нь үрсийн найр гурван шин гурван өдөр үргэлжилхийг бэлэгдэж байдаг. Мөн ч хотгороор дүүрэн адуутай хөндийгөр бэлхэн мал тавиулж баян тансаг амьдралтай болохыг зөвлөж байна. Айл айл үрсийн найр хийсэн ч хөрс алдынхан бүр өөр өөрийн эсгэсэн айрга бэлэг болгон авсарч хурсан олон дам сулах тэдийгүй хинээх нь айрг сайхан эснийг нууцхан гайхуулдаг. Ингээд айрг нь зөв эсч амтан сайхан болсон айлд олон зочин цуглуурж тэр айлд өнгө гэлва авсардаг билээ. Гал асах зомгол зэгчээ энэ хулд. Заахама. Утрал сайхан яасан. Сэрэлтэр утрал. Нарийн ширээ гурав дахь нүүлтэд гэрийн эзэн өрөөнд ордог. Гэрийн нарийн төрөөнд галаан тахина. Ер нь монголчууд идэнийхэн дээжийг заавал галын бурхамдаа өргөдөг замшил тань. Дүүрэн бэлэг төвшин жаргал гэдгээр монголчууд айргийн бутанган хизээд дүүрэн байлгаж амьдрал нь уюг тансаг байхыг бэлэгдэн зүгэндэг байна. Зуны цагийн Монгол нутагт айл болгон айргаар бэлхарж хөдөөгийн салхин хүртэл айргийн өнөртэй сэвэлзэгсэн. Зөв иссэн айрг амттай болохоор хүн болгонд таалагдж хүмүүс айрг сайтай айлаас хөрөнгө залах дуртай билээ. Монголчууд айргийн хөрөнгийг эцэг тэнгэрээ сойрхсан ариун эд гэж үздэг болохоор хөрөнгө залахыг маш эрхэм ёслолоор үздэг. Ер нь айргийн анхны хөрөнгийг эзэн Чингис Хормоста тэнгэрээс залж авсарлаа гэж домголдог билээ. Яарах юм юу ах вэ? Одоо хүм хэлэх юм бол сайхан л гэж ярьдаг юм. Тэгээ сайхан шин. Дээж нь хариуллаа. Ариун. Эдээ цагаагаар бэлхэж байгаарэ. Тэр юу бат гож болтгой. Ойлгарынхаа төлөө чи их баярлж явна да. Эртээ урд цагт Чингис хаан хараат иргэдээ уу хайрхтай байлгахын тулд тэнгэрийн оронд хүрч айргийн хөрөнгө залжээ. Хөрөнгө аваарай. Гэтэл хаан хурмастай ганц Чингис хаан өөрөө ууж болно гэвч аваачж болохгүй гэж гэнэ. Ингээд Чингис хаан айрг уухдаа сахалдаа наалдуулаад буцаж иржээ. Тэгээд монголчууд айргийн хөрөнгөтэй болж уяг тансаг амьдралтай болсон гэнэ.
Зал жавцарсан хөрөнгөө шин саасан гүүгийн сүйттэй цогт толом юм уу хөнөгт хийж бүссээр байгаад 2-3 хоног болвол айрг болно. Толом дисгсэн айргийг уухад хамгийн амттай гэдэг. Эртний монголчууд дайн байлдаанд толмоо хийлээд сал хийж байжээ. Төмөр хайлуулгад ч толмоор хөөрөг болгож ийжээ. Аян дайнд монгол морч хэрэг ерөөсөн жидэг толмонд айрг хийгээд авч явдаг төдийгүй адууган туугаад хөтлөг үтэй явдаг байна. Гүүгонд болохоор барахгүй сүүгийн саагаад жижиг толмондоо хийгээд үүр химүү ганжгалчих бүлээ маринад уншаанд ингэж бүлэгдэхгүй илэрлэг гарч айрг улаад эсдэг байна. Монгол морьч хэрэг яван дундаа айрган ууж өсөхгүй умдасгүй түрэн урагшиж чадах мөртөн тогоо тулах тулж утаа үнээр татуулж дайсан этгээд сэрэгдэхээс нь жайлсхийж чаджээ. Тэгтэн өмнөд сүүн улсын түнхчин шүйтгийн хар татарын хоригийн товчдоо Монголын 10 түмэн морьч хэргийн их хооронд суунаглах хөтө харагддаг бай гэж тэмдэглэсэн байдаг. Унгыг шөн эхтэй нийлүүлж тавиад өглөөдөө барьж уйдаг. Гүүг 2 цаг болох бүр 1 удаа сааж өдөрт бараг 8 удаа саана. Нэг гүүгээс өдөрт бараг 3 литр орчим сүү гардаг. Гүү олонтай айлын айргийн саванч олон янзын байдаг юм аа. Хөөш. Хэн гэдэг вэ? Дэлэн даа. Оо, Харварте. Баярлалаа чадах уу? Чадна. Чаа та би яссаа. Чаа, наа чаа. Чи жаахан болооч. Чаа яссаа. Айрг нь уухад сайхан ч эсэхэд их хөдлөмөр ордог. Өдөр бүр унах гүүгээ барих дайн дахин саах бүлэх гэд их хөдлөмөр ордог. Сургуулийн чөлөөгөр харьж ирсэн хүүхдүүд харин айрг бүлэх сайн гарууд юм аа. Айрг байна уу? Ира. Чаа гүүгээ дэрэ. Ямар үнэтэй? 500. 500? Энэ нэг саван 500 юу? Тэгээ? Жижиг нь 200. Жижиг нь 200. Энэ амсаад үзье ямар зэрэг. Тийм. Амт сан бол авч болох уу? Замтай. Аа. Замтай. Замтай байна уу? Тамай мөнгө өгч ба. Зам. Болло. Болно. За баярлалаа. За. Мөчин гэн бэ? Өөрийн чимээр хэнгэж асууно аа. Тай Чэнгшил имэ. Ромэн чингтан хандао. Хотонд хүмүүс баар, кофе, омдааны газарт арих балгаж чай амсаж хуучилт суухын сонь биш энэ дээ. Гэхдээ Улаанбаатар хотонд жон намрын чагаар олон хүмүүс баард бишээ. Харин айргийн өрөөд очихог нь арван байдаг юм аа. Айргийн өрөө. Айрг тэжээл сайтай. Хүний сүйтэй тэнцэхээр шимтэй. Витамин С-ийн уулагдсан өөр малын сүүгээс хол их мөртөө хүний биед ч амархан шингэдэгэ гэж эрдэмтэд нотолсон юм аа. Айрг уувал ходоод дэлүүг сайжруулж шингээлтэд тусалдаг. Тийм болохоор Монголд хотын хүмүүс зун босоор л айрг ууж биеэн сувилдаг байна. Галдуу арай юм гинэ. Болтоод нь төв ангай. Өнөөдөр анх ангай хотод байга алдартай гэн айр. Баран гар бит яг гэсэн шүү. Тандаг айрг ууж исэн. Айрны орно. Энэ айр гоч. Хүн ханаа баг чинээ айр татчихно. Чинээ лит. Айр гоч. Харуул гоч литра. Зун намрын үлрэлд монголчууд цагаан идээгээр гололж айр их ууж улаан идээ бага иддэг.
айргүй найр хором наадам цуглаан гэж бараг байдаг бай. Эсгэл мөртөө амттай. Тэгээд усаа таатай хөйтөн болохоор чанга тарих сайн амтан байна. Эртнээс хаваадаа монголчуудыг гүй сааж арьг эсгэж ирсэн түүхтэй. Монголын нут төчөн болоод Европын шашин дэлгүүрүүлэгч Уильям Рубрин Италийн жуулчин Марко Поло нар арьг чагаагийн тухай тэмдэглэж өнгөрсөн юм. Марко Поло болоод Уильям Рубрин нар жуулчлалын тэмдэглэлдээ монголчууд жондан комис архив уудаг гэж тэмдэглэсэн байдаг. Монголын нут төвчөнд хэлсэн эсэг удаад комис нэг юм яаж байхаа. Монгол нутагт гүүгийн сүгийн эсгэж хийсэн умдаа нэг хэдэн жилээр нэрлж бий. Өвөр Монголд чагээ гэж Монгол улсад айрг гэж Казахстан болоод Кыргызстанд одоо болтол мөн комс гэж хэлж байна. Айрг найраа барж ядсан өмшиг намар хүрч ирэхэд Монгол нутгийн газар бүхэнд айргийн сайнд халасч найрын олонд согтддаг юм аа. Айрг нь ариун нандин хадаг шигээр монголчуудын соёл зан үеийн эрхэм бэлэгдлийн нэг болж байна.